5 meters. At the roundabout, take the second exit onto the piazza. Миний захиалсан тол ирсэн байна. Ийм юм байна. За ямар та чинийг аваад оръё. Би сая юма задлах гээд байжсэн чи тэнцэр юм дуурад тэ гайхаар харсан чи хүн байна. Энэ цаг хугаж байгаа юм шиг. Хартаа. Энэ төлөгийг Amazon-аас захиалсан. Тэгээд одоо суурийг нь суурлуулад тэгэд би ийм төл авсан байна. Ийм гоё. Тэгээд би дахиад нэг төл авсан байгаа. Тэр төл нь болохоор энэ 7 өнөختөө бас ирэх хэвээр. Тэр болохоор бүр амар том төл байгаа. Тэгээд манайх гэртээ ямар ч нэг ийм том төл байхгүй. Тэгээд нэг хувцас хувцас өмсчөөд ингээд төлөнд харъя гэхлээр төл байдаг байхгүй юу. Тэгээд лифтэн суухдаа лифтнийхаа төлөнд тарддаг. Тэгээд тийм төл ирэх ёстой. Тэгэхээр нь бас яг энэ бичлэгэндээ оруулъя. Тэр ширээний хэсэг дээр тавина. Тэгээд би тэнцэнэ төлөө жижигхэн тэр хан дээр байгаа төлөө тавиад тэр гэрлээ асааж нүур боддог гэсэн хэвгүй юу. Одоо болохоор би энэ том төлөө тавиад тэр гэрлийг асаах шаардлагагүйсэн. Одоо би тавьж харъя. Гэрэл маань ийм болсон байна. Ийм гоё байна. За одоо энэ нь. Зия ийм гэрэлтэй олчлоо. Энчэнээ суугаад одоо нүрэ будна.
сүүлийн үед гэрээ тохижуулах гад айвах гэрте юмнууд авч байгаа. Тэгээ тэднээс харуулъя гэж бодоод миний хамгийн ихний харуулъя гэж бодсон юм болохоро ийм бурхан гэх юм уу ийм гэлааны суур гурван ширхэг ийм лаа хийдэг. Тэгээд асангуут аяга гой харагддаг юм билий. Би тэгээд одоо бичлэгийн энэ чинь оруулчих. Би бол тийм амар шашин шүтлэгтэй биш. Гэтэ гэрт бол иймэрхүү юм ямар нэгэн тийм муу юм зайлуулах ч юм уу тий. Дотроо зүгээр тэгж боддог. Миний хувьд болохоор ядаж нэг зүгээр арцууг олчхаар ч юм уу арай дээр өлчдөг гэх юм уу сэтгэл санааны хувьд ч гэсэн дээ. Ямар ч айлын гэрт нэг дандаа нэг тийм дээр юм ч юм уу эсвэл ямар нэгэн буланд нь хаан эсвэл даллагны ууд ч юм уу дор хаяж нэг тийм хадаг ч юм уу нэг тийм их юм байдаг шүү дээ. Тэгээд манайд бүр тийм юм ерөөсө байхгүй. Өчтөр явж агаад аюу хөөрхөн харагдаад энийг авцсан. Алтлаг эмжээлтэй юмнуудад битээ тийм аюу хөөрхөн юм билэ. Ойроос харуулх юм бол ийм тийм өөр аюу олон төрлүүд байсан ганцхан ширхэг та бас тавихаар байд юм билэ. Тэгээд надад болохоор ингээи гурван лаас авал гоё юм болов гэж бодоод. Тэгээд би өчтөр авч авч ирчихэ жоохон бодоод лаг нь асаачаад юу авчихдаа гэж бодоод амир юу санагдаад ягаад чи ингээд хам мурхантай тэгснэ ингээд лама асаад ингээд ассан чи надад нэг жоохон юу санагдаад тэгээ би таны үзүүлсэн бичлэгийг сторидо хийсэн чи хүмүүс айгаа дуртай байгаад илээ. Тэгэхээр тэгээд юу санаа юм бодгоо болцсон. Тэгээд зүгээр ингээд гэрч тагийн гоё уур амьсгал оруулахар хөөрхөн юм ланы суур. Тэгэхээр би угаасаа юм нэг лан амир дуртай тижээс нэг харагдаж байгаа тэнд бас нэг лаа байгаа. Ширээн дээр байгаа бас нэг лаар. Ингээд энэ хөөрхөн лааны суур авсан. Тэгээд өнөөдөр би IKEA ороод ихтэй юмнууд авсан. Тэгээд тэрийгээ одоо яг энэ цэнхэр нэм том уутаар дүүрэн байгаа хгүй юу. Энийгээ би одоо нэг нэгээр нь гаргаж ирж харуулъя. Гэрт иймэрхүү ургамал айгүй хэрэгтэй юм билэ. Манад ямар ч юм ургамал байхгүй амьд ургамал. Тэгээд тийм болохоор өнөөдөр би бүр зөриод угаасаа бодож байгаад авсан. Тэгээд айгүй хөөрхөн юм билэ. Нэр үсэг нь олон сайн мэдгүй зүгээр ингээ таалагдсан. Манад юу нь болохоор ах декор маягаар ашиглахад болохоор ах гэснийг л авчихсан. Яаж услах арчлах хэдрийг нь сайн гуглдж аваад тэгээ арчлах гэж бодож байгаа. Тэгээ ийм ургамал авсан. Тэгээд ингээ нэг услах юм хөрхөн сав авсан. Энжиний үсэн хийгээд тэгээд ингээ энийг бодвол ингээ услах юм үү гэж бодоод ийм сав аваад гэрээ ийм бейж өнгө тэгээд цагаан ийм голд өнгөөс оруулъя гэж бодоод тэгээд энэ голд эштэй бүрхэн цэцэг өсөлтөг сав авсан. Тэгээд навчнуудыг ингэж цацаж услах хэрэгтэй байх гэж бодоод би ийм зүгээр ийм юм авсан. За одоо арай гэрлэн дээрсэн бах сая гадаа харанхуу болоод. Тэгээд ийм хоёр бүрхэн цэцэг өсөлтөг юм авсан. Тэгээд бас нэг ийм үслэг юм авсан. Төлнийхөө урд тавина гэж бодоод тэгээд энэ юу нь бол жижиг гэн л юм биш багы сандлан дээр тавихаар тэгээ бас нэг юм гэрчтэй юм ширээн дээрээ юм раннер гэдэг л үү одоо ингэ ширээний дундуур ингээд тавьчих нь хажуудлаар 80 наваад юм юм авсан юм бейж өнгөтэй ципттэй уу тавсан юм хоёр дотор хоёрлог хамт нь тэгээ бас нэг ургамал авсан юм хөөхөн бас юм амьд ургамал ус цацаж услах баха ийм бүрхэн тэг хаанаач тавьсан болчих болох байх гэж одоо ийм юм авсан. Ийм нэг pillow case авсан. Ийм нугас хүн болов. Ийм өнгөтэй би ер нь ийм өнгө төрт байхгүй ийм beige эсвэл цагаан өнгөнд. Тэгээд ийм дэрний урт аваад ямартайч нёгийг хэргэлж үзье гэж одоо нёгийг авцсан. Тэгээд дайжгүй ахаан болоо дахиад авчихна гэж одоо силк материалтай дэрний ууд чинь ус унагддаг. А унтчихад ус унаад байдаг дэрэн дээр тэлдэггүй юм нөгөө нэг юм. Торгон материалтай болохоор ус унагддаг. Гэсэн би ерөөсөө ийм силк материалтай дэрний ууд хэрглэж үзээгүй. Одоо хэрглэж үзээ. Ийм гоё бейж өнгөтэй аюу хөөрхөн юм байлээ. Хүнд бэлгэнд өгөхөд бэлгэний савл аюу хөөрхөн. Ингээд гарч мартдаг. Bed pattern table гэдэг нэртэй юм байна. Ийм гэлгүүрээс авсан. За тэгээ би одоо нөгөө авсан юмудаа гоё задлаад тэгээд ямар харагдаж байгааг нь харуулъя. Гэтэ би энэ бичлэг болохоор нөгөө гэрээ харуулах бичлэг биш болохоор би дараагийн бичлэгээр
гэртээ бас ганц нэг юм авах дуртай байгаа байхгүй. Тэднийгээ авчаад тэгээ бүр яг гоё бүгдийг ингээ харуулаад гайгүй бэлэн боллоо гэж бодсон үедээ тэр бичлэгийг оруулъя. Хадвал би яг энэний дараагийн бичлэг дээрээ гэрээ танилцуулж байгаа бичлэгийг оруулъя гэж бодчихъя. Авсан ширээ гэрэл хоёроо хамт задлаа. Эхлээд амархнаар нь гэрлээ задлаа гэж бодлоо. Я би нэг юм гэрэл авсан байгаа. Сая ухгүй ингээд ухсарчлаа. Уус амар амархан юм байна. Тэр хооронд нь эргүүлээл болгоом байна. Тэгээд ийм гэрэл авсан би асааж харуулъя гэсэн юм. Би нөө энэ дотор нь орох лампигийн төстэй авах хэрэгтэй байсан байна. Би тэрийг нь мдэггүй. Тэгээд уг нь бол ойлгомжтой л байсан байхaltaа лампигийн цуг авах хэрэгтэй гэдэг нь. Тэгээд ямартай ч миний хамгийн ихний задсан гэрэл маань амжилттай өсрөгдлөө. Одоо би нөгөө нэг жижигхэн ширээгээ өсрөх чинь. Гэртээ болон өөртөө ийм их юм бодлоо. Тэгээд миний бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Баярлалаа.